Уудам дэлгэр орны 4 зүг 8 зохист буй Хаан банкны нийт харилцагч ажилтан болон Монгол түмэндээ шинэ жилийн мэнд хүргэе. Үзэж туулснаа үнэлж дүнхийн зэрэгцээ тэмүүллээр дүүрэн шинэ эхлэлийг угтдаг онцгой мөч яг одоо тохиож байна. Хаан банкны хамт олонны хувьд өдөж буй он сорилт ихтэйч амжилт бүтээлээр арвин өрнүүн дэлгэр жил болж өнгөрлөө. Аливаа сорилт бүхэн дотроо боломжийг тээж байдаг. Тиймээс ч бид өөрчлөлт шинэчлэлтийг талархан хүлээн авч харилцагчдынхаа итгэлт зөвлөх, найдвартай түнш байж санхүүгийн үл тасрах урсгалыг ханган өрөөгөөж үн цэнийг бүтээн ажиллалаа. 2022 оны байдлаар Хаан банкны нийт актив хөрөнгө 13.6 их 80, зээлийн багц 7.9 их 80, татан төлрүүлсэн хөрөнгө 11.4 их 80, цэвэр ашиг 440 гаруй тэрбум төгрөг төрсөн нь нийт банкны системийн хэмжээнд тэргүүлсэн хамгийн дээд үзүүлэлт бөгөөд харилцагчдынхаа итгэлийг зүтгэлээр хариулж эгнэгт өсөн дэвждгийн баталгаа билээ. Өдгөө бид харилцагч тантай хамтдаа бүтээсэн үн цэн үйлс бүхнээ улам батжуулж хамтын өсөлтийг төгөлдржүүлэх шинэ ирээдүйг угтан авч байна. Хаан банк удахгүй хувьцаагаа харилцагч та бүхэндээ анх удаа санал болгож нээлттэй хувьцаат компани болох гэж байна. Ингэснээр бид цахим шилжилтийн тусламжтай ногоон ирээдүйг бүтээлцэж тогтвортой өсөлтийн үр шимийг хүн бүрд тэгш үртээх юм. Энэхүү их үйлсийн хэсэг болж түүхийг бичилцэх хэн бүхнийг бид халуун дотноор угтан авах болно. Та бүхэн ирэх ондоо эрүүлэнх итгэл төгс гялалзаж шинэ эхлэл, шинэ боломжоор дүүрэн байхын ёроолыг өргөе.